За баярлалаа. За хөдөлмөрийн тухай хуулийн дээр одоо заасан цөөх болж байгаагаа мэдчихэе. Нийгэм ч гэсэн одоохондоо ойлгох болоогүй байгаа ч гэсэн харж байгаа. Нийгэмд сонсогдож байгаа хүмүүс бараг намайг өөрийгөө хамгаалаад ярьж байгаа байх гэж олонх нь бодож байгаа байх. За яг тэр бол яг. Тэгээд зөрчлийн тухай хуулийн дээр ч гэсэн тухайн үед намайг их бүр орой өвдөшийн цагаар олон хүн тойрчулчаад ч гэсэн дормжилж исэн зүйлүүд байгаа. Өнөөдөр зөрчлийн тухай хуулийн дээр өршөөлийн хууль батлах хэмжээнд хүрсэн байгаа шүү дээ. Өршөөлийн хууль батлах хэмжээнд хүрсэн байгаа. Тэгэхээр одоо тухайн үед над руу дайр тавьчилж исэн хүмүүс өнөөдрийнхөө нөхцөл байдлыг ойлгож байгаа билүү дээ. Миний өөдөө сараа сууж байгаа ч хүмүүс байгаа. Яг зөрчлийн тухай юу хөдөлмөрийн тухай хуулийн дээр би бол одоо танхимд үнэхээр одоо ойлгож байгаа. Дэмжлэг авахгүй гэдэг мэдчихэв. Гэтэ би хуйланд бол одоо яг хуулийн дагуу л явна. Одоо ганцаа юу алаа гээд нэг ширээ мэрэгэ нүдэд орилж харлаад ах юм байхгүй. Одоо чи угаасаа хууль хилцдэг замирч орчмаар нь л явна. Тэр бол одоо тэрийгээ бол одоо мэддэг байх ёстой гэж ойлгож байгаа. Гэтэ энэ бол хүний ер нь хөдөлмөрийн эрх сонирхол одоо саяны ингээд одоо ковидын хууль гээд харалтаа. Энэ ковидт одоо шаардлагаж байгаа хөрөнгө мөнгө хэн гарах юм? Бид нар ер нь бие хэлээд байгаа шүү төсвийн алдагдлыг аж ахуй нэгжүүд одоо хаадаг байвал энэ зүг тогтолцоо. За яг хуу томоохон хөрөнгө оруулалтууд руу бол зээл тусламж орох ёстой. Энэ бол дэлхийн нийтийн зарчим. Өнөөдөр бид нар төсвийн алдагдлаа зээл тусламжаар хааж байгаа. Энэ чинь өөрөө өрнөөс өрний хооронд амьдарч байгаа. Төсвийн алдагдлаа ядаж татврынхаа хэмжээгээр хаацсан байжиж дараа нь хөдөлмөрийн хуулиа ингэж ярих ёстой. Гэхдээ 78% нь би бол дэмжиж байгаа гэдэг илэрхийлж байгаа. Бүгдийн дэмжихгүй байгаа юм шиг нийгэмд харагдуулаад нэг минутаа сунгаад. За, Ж.Ганбаатар гүшүүнд нэмэлт нэг минут. Тэгэл энэ үйлдвэрчний эвлэлийн байгууллага тэр залуучуудаараа янз янз юм бичүүлээл. Одоо надад энэ байна л та. Тэгэл одоо нийгэмд одоо капиталист, шулаач мүлжөөчд юуг нөө юу гэх юм. Өдөнтэй хуйланд чинь мэтгэлцэж оролцож болохгүй юу? Тэгэл янз янз хил амаар дормжлоод одоо. Одоо болох хэрэгтэй дээ. Асуудлыг зөв өнцгөөс нь харах хэрэгтэй. 2-3 жилийн дараа нийгэмд одоо ороод ирсний дараа та энэ сууж байгаа олон хүмүүсээс би асуунаа. Яг хүмүүсийн амьдрал дээр тулаад ирэхлээр юу болох вэ? Ялангуяа хүнд үйлдвэрлэл шүү. Үйлдвэрлэлийн салбар. Хүнд хүчин ажил хийдэг хүмүүс. Тэгээд ойлгохгүй хүмүүстэй бол би нэг тийгэж одоо дамжаагүй энийг чи мэдрээгүй дамжаагүй хүмүүс ч одоо хилээд ойлгохгүй шүү. Тэгээд одоо хууль гараад батлагдаад тэр нь ингээд яг өөрт нь ингээд мэдрэгдээд нийгэмд мэдрэгдээд өөрт нь чимгээд ирэхлээрээ тэгээд Ганбаатар ажил олгогч хэстэй холбоо юу ямар байр суурь байна? 88 Ганбаатар их хөлийн гишүүдийн энэ өдрийн одоо хамрыг ирья. Тэгэхээр хөдөлмөрийн тухай том хууль бол одоо ингээд батлагдах эцсийн шатанда орж ирж байна. Одоо ажил олгогч хэсгийн байгууллага бид нар бол энэ хуулийг бол батлуулъя гэсэн байр суурьтай байгаа. Ганбаатар гишүүний сандыг ч гэсэн бид нар бол ойлгож хүлээж авч байгаа. Энэ хүн бол одоо бизнесийн хүрээнд бас учирч болох зарим нэг зал түндэрлийн асуудлаар маш ажил хэрэг санал гарсан гэдэг нь бид ойлгож байгаа. Тийм учраас бид нар бол одоо энэ хуулийн хүрээнд бол одоо үйлдвэрчний хэвлэл засгийн газар худал ажилын танхим холбогдох байгууллагуудын зөвшөлтсөн энэ хуулиураар энэ хуулийг батлуулъя, баталж өгөөч гэсэн ийм үсэл байгаа гэдэг бол хэлье. Ер нь энэ хуулийн бол 94-95% нь бол ажил олгогчд бол дэмжиж байгаа. Санал нийлэхгүй асуудлууд байгаа. Энийг одоо төр ингээд эрх мэдлийнхаа хүрээнд шийдэхэд бол бид нар дагаж мэдүүлж мөрдөж ажиллана гэдэг хэлье. Баярлалаа. Одоо захмаар улсын хурлын гишүүн даваа жанцгийн сарангэрэл асуулсан.